Боловсрол суваг телевиз, Jed School of English хамтран үзүүлж байна. Англи хэлний асын зан сургууль. Та бүхний өдрийн мэндийг хүргэе. Англи хэлний гүнзгий шатны орчуулгын 11-р хичээл танд хүргэж бэлэн боллоо. Өнөөдрийн хичээлээр байдал заасан байс гишүүн өгүүлбэрийн бүтцийг үзэж орчуулгыг хамтдаа хийцгээх болно. Та бүхэн хичээлдээ идэвхтэй оролцоорой. Байдал заасан байс гишүүн өгүүлбэрүүд нь how буюу яаж, хэрхэн гэсэн асуултанд хариулагдаж, гол өгүүлбэртэйгээ as if, as though гэсэн холбоосоор холбогдож бүтнэ. Ингээд бүгдээрээ эдгээр холбоосоос as холбоосоор бүтэж байгаа байдал заасан гишүүн өгүүлбэрийг хамтдаа харцгааж орчуулцгаая. За эхний жишээ гарч ирж байна. As you know, next Tuesday's meeting has been cancelled. As you know, за байдал заасан гишүүн өгүүлбэр байна. За as гэсэн холбоосыг бид нар байгаачлан гэдэг энэ дээр орчуулна. Next Tuesday's meeting has been cancelled. За энэ өгүүлбэрийг орчуулах юм бол та нарын мэдэж байгаачлан 2 дахь өдрийн хурал цуцлагдсан. Тэгэхээр as шигээс гадна тэгж байгаачлан ингэж байгаачлан гэж бас орчуулагдаж болж байна. За дараагийн өгүүлбэр I will behave toward them as I would like to be treated. За дахин уншия. I will behave toward them as I would like to be treated. As I would like to be treated. Байдал заасан гишүүн өгүүлбэр байна. За энэ өгүүлбэрээс нь орчуулад хэлье. Тэд надад хэрхэн хандаасэ гэж хүсэж байгаачлан би тэдэнд тэгж ханднаа. Тэд надад хэрхэн хандаасэ гэж хүсэж байгаачлан би тэдэнд тэгж ханднаа гэж. Дараагийн өгүүлбэр Each one must shine just as billions upon billions of galaxies shine in the heavens. Each one must shine just as billions upon billions of galaxies shine in the heavens. За энэ үгийг Сухомлинский хэлсэн байна. Сухомлинский сургууль хүмүүжүүлэгч хэлсэн. За each one гэдгийг хүүхдээр төлөөлүүлж хэлж байгаа. За энэ өгүүлбэрийг бид мөн орчуулаад just as billions upon billions of galaxies shine in the heavens гэсэн байдал заасан гишүүн өгүүлбэрээсээ эхлээд орчуулвал за окторгууд живаагаараа гэрэлтдэг гариг эрхэс шиг тэд нэг бүрчлэн гэрэлтэх ёстой. За тэд эзэн хүүхдүүдийг зааж хэлж байна. За дахин харцгаая. Окторгууд живаагаараа гэрэлтдэг гариг эрхэс шиг тэд нэг бүрчлэн гэрэлтэх ёстой. Хүүхдүүд нэг бүрчлэн гэрэлтэх ёстой гэсэн юм утгаар гарч ирж байна. За эдгээр жишээнээс харахад бид нар as гэсэн холбоос нь тэгж байгаачлан, ингэж байгаачлан гэж орчуулагдаж байгаа. Харин дараагийн жишээн дээрээс as гэсэн холбоос нь шиг гэсэн хэлбэрээр орчуулагдана. За эхний өгүүлбэрийг хамтдаа харцгаая. Nobody knows her as I do. Nobody knows her as I do. За do гэсэн туслах үйл үг нь know гэсэн үйл үгийн оронд орсон байна. Тэгэхээр know гэсэн үйл үгийг дахин давтахгүйгээр auxiliary буюу туслах үйл үгээр оруулсан байна. Тэгэхээр энэ өгүүлбэр нь юу гэсэн утгатай вэ гэхээр nobody knows her as I know her гэсэн утгаараа орсон байна. За орчуулах юм бол би түүнийг мэддэг шиг хэн ч түүнийг мэдгүй гэж орчуулж байна. Дараагийн өгүүлбэр We often drink tea with the meal as they do in China. We often drink tea with the meal as they do in China. За as they do in China. Байдал заасан гишүүн өгүүлбэр байна. За do гэдэг маань they drink tea with meal гэсэн санаагаар орж ирж байна. За энэ өгүүлбэрийг орчуулах юм бол хятадд хоолтойгоо цай уудаг шиг бидэж бас тэгдэг гэсэн хэлбэр орж ирж байна. Тэгэхээр за do гэдгийн оронд бид нар монгол хэлээр тэгдэг гэд тухайн үйл үгийг давтахгүйгээр бас хэлж болно. Гэхдээ зарим үед болохгүй тухайн үйл үгээ давтахаас өөр замгүй байгаа. За дараагийн өгүүлбэрийг харцгаая. I believed as my colleagues did that the plan would work. I believed as my colleagues did
that the plan would work. За байцаасан гишүүн өгүүлбэр нь as my colleagues did. За did гэсэн туслах үйл үг нь believed гэсэн үйл үгийг утгыг давтаж хэлж байгаа. За энэ өгүүлбэрийг орчуулах юм бол манай ажлынхан төлөвлөгөө нь бүтэн гэдэгт итгэж байсан шиг би ч бас итгэж байсан гэж хэлж болох нэ. За эдгээр өгүүлбэрээс харахад as гэсэн холбоосоор бүтэж байгаа байдал заасан гишүүн өгүүлбэр нь ерөн монгол хэлэнд гол өгүүлбэрийнхаа өмнө орж орчуулагдаж байна. Мөн бид нэр тухайн үйл үгийг англи хэл дээр давтахгүй тул auxiliary буюу туслах үйл үгээр орлуулан хэлж байна. Ингээд бүгдээрээ дараагийн холбоос болох as if, as though юм шиг гэсэн утгатай холбоосыг орсон өгүүлбэрүүдийг хамтдаа харцгаая. За as if, as though тухайн нөхцөл байдлын байж болшгүй гэсэн бидний таамаглалыг илэрхийлдэг. За утгын хувьд as if, as though огт ялгаагүй байгаа. За ингээд жишээ өгүүлбэрийг харцгаая. It looks as if it is going to rain. За энэ өгүүлбэрийн утгыг яг өөрчлөхгүйгээр бид нар it looks as though it is going to rain. За монголоор орчуулах юм бол бороо орох гэж байгаа юм шиг харагдаж байна. За бороо орох гэж байгаа юм шиг байна гэсэн бидний таамаглалыг илэрхийлж байна. За дараагийн өгүүлбэр It sounds as if John is going to change his job. It sounds as though John is going to change his job. За багш нь түрүүхэнд хэлсэн as if, as though хоёрын хооронд ямар ч ялгаа байхгүй. Тэгэхээр монголоор энэ хоёр өгүүлбэрийг орчуулах юм бол John ажлаа солих гэж байгаа юм шиг дуулдаад байна. John ажлаа солих гэж байгаа юм шиг дуулдаад байна гэж орчуулж болох нь. За дараагийн өгүүлбэр It feels as if you are judging me. It feels as if you are judging me. It feels as though you are judging me. It feels as though you are judging me. За энэ өгүүлбэрийг орчуулах юм бол чи намайг буруутгаад байгаа юм шиг санагдаад байна. Чи намайг буруутгаад байгаа юм шиг санагдаад байна гэж орчуулах нь. За эдгээр өгүүлбэрээс харахад тэгсэн юм шиг, ингэсэн юм шиг гэж бидний таамаглалыг илэрхийлэхэд as if, as though-гийн араас орсон үйл өгүүд нь ирээдүй, одоо, өнгөрсөн цагуудыг авч явж болж байна. За мөн эдгээр холбоос нь үнэн бус, бодит бус үйл хөдлөлийг зааж болдог байгаа. За үүнийг жишээгээр харах юм бол He talks as if he were rich. He talks as if he was rich. За тэгэхээр бид нэр үйл be verb-ийг was were added-ийн хэрэгжилж болж байна ганц тоон дээр. За яагаад вэ гэхээр тэр хүн бол баян биш гэдгийг би мэдэж байгаа. Тэгэхээр бодис бус байдлыг зааж ирж байна. За тэгээд үүнийг орчуулах юм бол тэр баян юм шиг л ярьдаг. Тэр баян юм шиг л ярьдаг гэсэн санаа гарч ирж байна. Тэгэхээр тэр хүн баян биш. Гэхдээ баян юм шиг гэж хэлэхэд бид нар араас нь орж ирж байгаа үйл үг нь past simple ерөнхийдөө байх нэ. За дараагийн жишээг харъя. Alice felt as if she was in a very nice dream. Alice felt as though she was in a very nice dream. Тэгэхээр Alice яг одоо зүйлээд байгаа биш ээ. Гэхдээ тэр сайхан зүүдэн байгаа юм шиг л түүн санагдваа гэж энийг үлдээ орчуулж болох нэ. За сайхан зүүдэн байгаа юм шиг түүн санагдав. За дараагийн өгүүлбэрийг харцгаая. I just kept pretending as if everything were okay. I just kept pretending as though everything were okay. Тэгэхээр бид нар бодит бус зүйлийг зааж байгаа учраас ганц тооны араас were гэсэн үйл үгийг орж болно гэж түрүү ярьжсэн тийм ээ. Тэгэхээр were гэсэн үйл үгийн оронд everything was okay гэж бас хэлж болох нэ. За энэ өгүүлбэрийг орчуулах юм бол бүх зүйл зүгээр юм шиг л би царай гаргаваа. Би бүх зүйл зүгээр юм шиг царайлж байваа гэж орчуулж болох нэ. Дараагийн жишээг харцгаая. They walked slowly up the stairs as if they were carrying something heavy. They walked slowly up the stairs as though they were carrying something heavy. За байдал заасан байцгшин өгүүлбэр нь as though, as if they were carrying something heavy. Гэхдээ тэр хүмүүс хүнд зүйл авч яваагүй байх нь. Гэхдээ яг тэд хүнд зүйл авч явж байгаа юм шиг л
шатаар удаан өгсөв гэж бид нар орчуулж болох нэ. За тэгэхээр as if, as though-гийн араас орж ирж байгаа үйл нь тухайн бодит бус байдлыг илэрхийлж байгаа учраас өнгөрсөн цагийг авч байна. За дараагийн жишээ. He spoke as if he knew this question very well. He spoke as though he knew this question very well. Орчуулах юм бол асуултыг тун сайн мэддэг юм шиг тэр ярив. За he буюу тэр эрэхтэй асуултыг сайн мэдгүй байх нь яг бодит байдал дээр. Гэхдээ тэр яг мэддэг юм шиг гэд бодит бус байдлыг бид нар зааж байна. За эдгээр жишээнээс харахад as if, as though-гийн араас орж ирж байгаа үйл өгсүүд нь бодит бус байдлыг илэрхийлж явах юм бол өнгөрсөн цагийг авч явж болж байна. За тухайн өнгөрсөн цагууд нь жирийн өнгөрсөн цаг, өнгөрсөнд үргэлжилсэн цаг, өнгөрсөн төгссөн буюу past perfect цагуудын аль нэг байж ирж болох нь. Ингээд бүгдээрээ гарч ирж байгаа өгүүлбэрүүдийг харьцуулаад утгын хувьд ямар ялгаатай нэ гэдгийг хараарай. За эхний жишээ. She looks as if she is rich. За as if гэсэн холбоосын араас орж байгаа үеийг нь одоо цаг дээр байна. За дараагийн өгүүлбэрийг харъя. She talks as if she was rich. She talks as she were rich. As if-ийн араас орсон үеийг нь өнгөрсөн цаг дээр байна. Тэгэхээр энэ хоёр өгүүлбэр нь утгын хувьд маш их ялгаатай байна. Эхний өгүүлбэр нь she looks as if she is rich гэдэг нь магадлалыг илэрхийлж байна. Тэр баян юм шиг байна. Тэгэхээр she буюу тэр эмэгтэй нь баян байх боломжтой байх нь. Харин хоёрдугаар өгүүлбэр нь past буюу өнгөрсөн цаг дээр байгаа учраас магадлал байхгүй бодит бус байдлыг илэрхийлж байна. За орчуулах юм бол тэр баян юм шиг л ярьдаг. Гэхдээ тэр хүн бол баян биш байна, тийм ээ. Тэгэхээр утгын хувьд нэлээд ялгаатай байх нь. За дараагийн өгүүлбэрийг харцгаая. You look as if you know each other. You look as if you know each other. За as if-ийн холбоосын араас орсон үйл үг нь present simple буюу жирийн одоо цагаа know гэсэн. За дараагийн өгүүлбэр нь Why is he looking at me as though he knew me? I have never seen him before. За as though холбоосын араас орсон үйл үг нь new буюу өнгөрсөн цагаа. За утгын хувьд бас мэдээж ялгаатай. За эхний өгүүлбэр нь as if-ийн араас орсон үйл үг нь present буюу жирийн одоо цаг байгаа учраас магадлалыг илэрхийлж байна. Тэгэхээр үнийг орчуулах юм бол та хоёр бие биеэ мэддэг юм шиг харагдаж байна. Та хоёр бие биеэ мэддэг юм шиг санагдаж байна. Тэгэхээр тэр хоёр бие биеэ мэддэг байх боломжтой байх нь. Харин дараагийн өгүүлбэр нь Why is he looking at me as though he knew me? I have never seen him before буюу тэр эрэхтэй намайг мэдэх ямарч боломжгүй байх нь. Тэгэхээр энэ өгүүлбэрийг орчуулах юм бол тэр яг над руу мэддэг юм шиг яагаад хараад байгаа юм болоо? Би тэр эрэхтэй хизээж өмнө харж байгаагүй юм байна гэж орчуулж болох нэ. За тэгэхээр бодит бус утгыг илэрхийлж байгаа үед бие үйл өгүүд нь was юм уу were гэсэн хэлбэрийн аль хэлбэр дээр байж болох нэ. Ингээд бүгдээрээ дараах өгүүлбэрийг орчуулж байхдаа үйл үгийн цагийг сайн анхаараарай. Эхний өгүүлбэр She corrects his behavior and tells him what to do as if he were a child. За энэ өгүүлбэрийг орчуулаарай. She corrects his behavior and tells him what to do as if he were a child. За орчуулах юм бол түүний яг л хүүхэд юм шиг тэр эмэгтэй хүмүүжүүлж юу хийгийг нь заадгаа. Түүнийг яг л хүүхэд юм шиг гэхдээ хий буюу тэр эрэгтэй хүүхэд биш байх нь. Түүнийг яг хүүхэд юм шиг гээд as if he were a child гээд өнгөрсөн цаг дээр хэлсэн байна. Юу хүмүүжүүлж юу хийхийг нь заадгаа гэж. За дараагийн өгүүлбэрийг хамтдаа орчуулцгаая. I laughed and my students looked at me as if I were a crazy woman. I laughed and my students looked at me as if I were a crazy woman. За, орчуулсан бол багштайгаа хамт хариу харцгаая. Намайг инээхэд галзуу эмэгтэйг харж байгаа юм шиг оюутнууд над руу харав.
Гэхдээ би галзуу биш байх нь. Гэхдээ оюутнууд намайг яг галзуу хүн харж байгаа юм шиг харсан гэж хэлж байна, тийм ээ. Тийм учраас as if-ийн араас орсон өглөг нь өнгөрсөн цаг дээрээ. За Монгол өгүүлбэрийн дахин харцгаая. Намайг инээхэд галзуу эмэгтэйг харж байгаа юм шиг оюутнууд над руу харав. За дараагийн өгүүлбэрийг орчуулцгаая. It was as if he were unlocking the very secret of language itself. Бодит бус байдал байгаа учраас бид нар were unlocking гэд өнгөрсөн үргэлжилсэн цагийг өгсөн байна. За дахин харцгаая. It was as if he were unlocking the very secret of language itself. За өгүүлбэрийг орчуулсан бол хамтдаа харцгаая. Тэр өөрөө хэлний нууцыг задалж байгаа юм шиг л байдаг байсан. Тэр өөрөө хэлний нууцыг задалж байгаа юм шиг л байдаг байсан гэж бид нар орчуулж болох нь. За дараагийн өгүүлбэр. As if he had been struck by lightning in one glorious moment his life was permanently changed. За дахин харцгаая. As if he had been struck by lightning. Lightning гэдэг нь цахилгааныг хэлж байна. За struck гэхээр цахилгаан зохиолох гэж байна. In one glorious moment his life was permanently changed. За орчуулгын хамтдаа харцгаая. Цахилгаан зохиулсан юм шиг нэг гайхалтай мөчийн дотор түүний амьдрал бүр мөсөн өөрчлөгдөв. Тэгэхээр бид нар байдал заасан байсгшин өгүүлбэрийг өмнө нь тавиад орчуулж болох нь байна. За цахилгаан зохиулсан юм шиг нэг гайхалтай мөчийн дотор түүний амьдрал бүр мөсөн өөрчлөгдөв. За хэрвээ гишүүн өгүүлбэрийн үйл үг нь нэг зэрэг болж буй үргэлжилсэн үйл хөдлөлийг илэрхийлж байвал гишүүн өгүүлбэр нь past continuous буюу өнгөрсөн үргэлжилсэн цагаар хэлбэрээр хэрэглэгдэж болж байна. За жишээг харцгаая. Stop acting as if you were dying. Stop acting as if you were dying. As if гэсэн холбоосын араас орсон гишүүн өгүүлбэр нь past continuous буюу өнгөрсөн үргэлжилсэн цаг дээр илэрхийлэгдэж байна. За энэ өгүүлбэрийг орчуулах юм бол үхэх гэж байгаа юм шиг аягуулхаа болоо гэж орчуулж болох юм. За дараагийн өгүүлбэрийг харцгаая. As if I were listening to the voice of an angel, I write a book, or rather a letter, a long letter to the woman of my dreams. За дахин харцгаая. As if I were listening to the voice of an angel, I write a book, or rather a long letter to the woman of my dreams. За энэ өгүүлбэрийг орчуулах юм бол би тэнгэр элчийн дууг сонсож байгаа мэт өөрийн мөрөөдлийн эмэгтэйдээ ном гэхээсээ илүү захиа, бүр илүү урт захиаг бичдэгэ гэж хэлж болох нэ. Тэр өнөөдрийн хичээлээр бид нар as if, as though гэсэн холбоосоор үүсдэг байдал заасан байсгшин өгүүлбэрийг сурч орчуулгын хамтдаа хийцгээлээ. Та бүхэн бас сурсан зүйлээ марталгүй улам их батдгаарай. Англи хэл сурах хүнсэд тань амжилт хүсье. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.